Төсвийн хүрээний мэдэгдэлд 2024 оны одоо төсвийн нийт зарлагын дээд хэмжээг 22.9 их наяадаар төлүүлж оруулж ирсэн байна. Энэ 2023 оны батлагдсан төсөвтэй харьцуулах юм бол 1.5 их наяадаар нэмэгдсэн байна л да. Тэгээд энэ инфляцаа болохоор 8% байрна гэсэн юм зорилт тавиад ороод ирсэн байна. Тэгэхээр бид нар чинь эдийн засаг агшиж үед одоо мөчлөг сөрсөн бодлого хэрэгжүүлээд төсвөө тэлээд за хүүхдийн мөнгө олгоод ингээд ажилласан. Одоо эдийн засаг өсөж байгаа үед төсвийн хумих бодлого барихгүй мó? Тэгэхгүй болохоор энэ инфляц чинь 8% да барихгүй юм шиг л надаа харагдаад байна л та. Тэгээд энэ зарлагаа дахиад ийм өндөр олгоод ороод ирэхээр мөн одоо гişүүд ярьж байна, цалин, тэтгэврийн асуудлууд гээд ярьж байна. Тэгээд бид нар чи ингээл төсвөө тэлэл ах юм бол инфляцаа барьж чадахгүй, дахиад нөгөө нэмсэн цалин үнгүүдэл төгрөг цаас болол явах юм шүү. За, хоёрдугаар нь нийгмийн халамжийн хэмжээг бас ингээд нэмэгдүүлээд ороод ирсэн байна л та. Тэгээд бид нар чинь нөгөө халамжаас хөдөлмөрт гээл баахан хурал хувь хийгээл одоо энэ халамжийг цэгцлэн нэг хүнд 2 3 4 төрлийн халамж явж гин одоо тий давхарцсан тоогоор бараг 700 гаруй мянган хүн халамж авч гин гэдэргээд ингээ яриад байдаг. Тэгэхээр энэ асуудлыг одоо таа засаг дээр юу гэж ярьсан юм бэ? Төсвийн бодлогоор бид мөчлөгсөрсөн ийм хатуу бодлогын сүүлийн ковидын хүнд үйтч тэр за энэ одоо дайны нөлөө нэлээдгүй орж ирж байгаа энэ үед ч гэсэн бид барьж ирлээ. За, тэрсний үр дүнд макро тэнцвэр маань бас харьцангуй одоо сайжирч гарч ирж байна. За, таны саний ярьсантай ер нь агуулгын хувьд үе үеийн сангийн сайдрал санал нийлэх байх гэж ингэж бодож байна. За, гэхдээ өнгөрсөн одоо 2-3 жил энэ төсвийн хүндрэлтэй байх үед ялангуяа энэ цалин энэ үнийн өсөлтөд уялдуулж хангалттай бид өөрчлөлт оруулж чадаагүй. Ийм боломж ч одоо бидэнд байгаагүй. За, тийм учраас энэ одоо та нэг талаар цалингаа ярьлаа, нөгөө талаар одоо хуримтлалаа үргэлжлүүлэх юм гэж ярьлаа. Тэгэхээр яг энэ хайчин дундл бид одоо тэнцвэртэй шийдвэр гаргах ёстой гэж бодож байна. За, энд оруулж ирж байгаа энэ тоонууд бол байж болох хязгааруд шүү гэдгийг л дахиж хэлье. Эдийн засгийн өсөлтийг бид ингээд тодорхойлчихж байгаа. Дотоод үйл нэгдлийн түвшинийхээ. За, тэрийг одоо хангасан дотоод юу төсвийн маань одоо нийт орлого, за тэрэндээ хязгаарлагдах зардлын хязгаарууд маань энэ юм байгаа шүү. Гэтэ та бүхэн нэг тоог хараарай. Энийг гişүүд маань бас анхааралтай хараасай гэж үсэж чинь. Тэр дотоод үйл нэгдлийн түвшинд эзлэх хувь хэмжээ дандаа буурж байгаа шүү. Дандаа буурж байгаа хувь хэмжээ. За, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого за нэрлсэн дүнгээр бол ингээд 19 их найдаас 21 их найд руу өсөж байгаа боловч дотоодын үүднээс эзлэх хувь хэмжээ нь 35-аас 32% буурж байгаа. За, зарлагын дээд хэмжээ 37%-аас 37.6 шүү, бараг 38%-аас 35% буурж байгаа. За, одоо зардлын өсөлтийн хувь хэмжээ ч гэсэн 4.7-аас 3.9 руу буурж байгаа. За, гадаа дүрийн одоо таа яг энэ бол яг хуулиараа бид одоо 65-аас 60% руу шилжиж хязгаар манд багас хийж байгаа. Гэхдээ бид 51% дээр барьж чадчихж байгаа. Тэгэхээр дотоод үйл нэгдлийн өсөх хэмжээгээр одоо зардлын хувь хэмжээ, эзлэх хувь хэмжээнд дагаад ингэж өсч төсөв маань хэд тэлж байгаа нь бол эргэжлийн төсөвдөр бол харин ч эсэргээрээ одоо буурах ийм зүв хандлага руу орж ирж байгаа гэдгийг хэлий. За, нийт халамжийн хэмжээ абсолют дүнгээр нэмэгдэж байгаа. 1.9 их найдаас 2.1 их найдгээ. За, энэ бол ерөөсөн хүн амын өсөлттэй холбоотой шүү. Хүн амын өсөлт, механик өсөлттэй холбоотой ийм хувь хэмжээ. А, тэрнээс биш. Одоо боломжийн асууд бас нэмж хэлээрэ. Халамжийн эдийн засгийн төрөл зүйл бол огт нэмэгдээгүй байна. Нэмэгдээгүй байгаа. А, гэхдээ бид яг энэ нийгмийн ха зорилттой бүлэгдэр хэрвээ орлого төсвийн боломж нэмэгдэж байгаа бол яг энэ рүүгээ чиглэсэн одоо бид халамжийн бодлого ерөөсөө огт орхиж болохгүй. Огт орхиж болохгүй.
харин халамжаас хөдөлмөрлөө шилжих энэ бодлогооч бас дэлгүй явуулах хэрэгтэй. Үнэхээр авах ёстой иргэдтэй бол бид цаашдаа энийг одоо бас онцгой анхаарч төсөвдөрөө байнга ингэж авч явах нийгмийн томоохон хариуцлага байгаа гэж бодож байгаа.